Надад бол хоёр л асуулт байна зүгээр яг юу гэсэн одоо би бол яг одоо танаа авыг сайн танд гэвэл та өөрөө бас ааваасаа цааш удам судраа хэр сайн мэддгийг тэр талаар нэг тавчхан танилцсан байхгүй юу. Манай аав чинь их уулын хүн шүү дээ. Тэгээд манай аав чинь миний аавын нэр бол Лувсан Цэрэн. Та мэдж байгаа. Тэгээд аав чинь миний өвөө аавыг Балжинэм гэж хүн байсан юм байлээ. Одоо Хөх толгой Балжинэм гэж энэ одоо Аршаант их уулын их ац багац гэж байгаа шүү дээ. Одоо тэргээр манай ах дүүнэр ингээд дүүрэн байна. Тэгээд би одоо дөрөвдөх үе, тав дахь үе хэлэх юм да Балжинэм өвөөгийн аав нөхөр Бих гэж хүн байсан юм лээ. Бас их олон хүүхдтэй. Манай Өгш аав чинь Өгшөө Балжинэм гоочд Өгшөө 16 хүүхд төрүүлсэн гэсэн. Ээжийн талаас гэвэл манай ээж чи аруулгийн хүн шүү дээ. Аруулгийн одоо энэ 6 дугаар одоогийн 6 дугаар баг гэж яриад байгаа. Тэр хийтийн гол гэж яриад байгаа. Тэр голын хүн юм байгаа. Тэг мэдээч өвөөгөө бол мэдлгүй яг ойдов гээд. Харин манай ээж бол ихээс их цөөхүлээ. Тэг ээжийн талаас хэм бол дорж одон ба гэд одоо энэ мэдрэлийн том гавья тэмч байсан. За одоо сая тэрний хүүхд нь Эрдэн бэлэг гэж яагаад одоо энэ Чингисийн морь төшөөгээд нэг цогцлбор хийлээ шүү дээ тий. Тэрийг хийсэн бас соёлын гавьт зүтгэлтэн саяхан одоо бурхны оронд оцсон доо тийм хүн. Ингээд манай удам судраас чинь аруулгаас болвол ер нь сайн ярих юм бол одоо бадрага энтер чи ингээд нэг тий жамцын бадрага энтер чи ингээд тодорхой ургийнхаа бичгийг бичээд ингээд үзгэр бас холбоотой юм л байдаг юм байлээ. Ээжээсээ бол би чинь аруулга сумаараа ааваасаа бол их бол сумрал гэж одоо яВДг л ийм л удам судартай юм шүү дээ. Ер нь би энэ уран үеийн намтар гэж одоо таавал сайн мэдэх байлгүй дээ тийм ээ. Одоо намд ихсүүлэхэд тэр нэг нь хамгийн түрүү авч шалгадаг л байсан шүү дээ. Тэр бол миний үед бол тэр үед их чухал юм байна гэж би ойлгож байгаа шүү дээ. Бид нэг цөөхүүлээ монголчууд одоо би ч баг хятад болчиход байгаа шүү дээ. Наавч одоо заримдаа хятад хүн юм гэлдэ энэ төр гэл. Одоо би одоо хятад хүн мөн үү? Манай аав хятад хүн мөн үү? Манай ээж хятад хүн мөн үү? Манай би өгшөнтэйгээ тэгж ярьдаг байхгүй. Гэхдээ би таяр манай өгшөнтэй харуулстай ажиллаж байсан байхгүй. Аа. Гэхдээ би таяр тэгдэг. Гэхдээ олсон царамга гэдэг одоо ингэж хэлэхлээр зэрэг одоо хүн ер нь яаж хүртгэж болдөг юм байна гэж би таяр дотроо ярьдаг байх. Нэг ийм л хочтой нэг нэр хоёр хочтой болчихлоо байгаа шүү дээ би ч одоо. Тэ.